За, өнөөдөр юу яасан? Нэг найзтай энэ GG Drop сайтаа сайхан танилцуулах гээд ч гэж те, ер нь яг хуу харуулж ганц нэг кейс мессийн задалж харуулт юм билүү гэд. Манай найз харин ийшээ орж нэг ганц нэг юм задалт юм уу? Ямар хуу ингэ сонирхъя гэд. Тэгэл бид хоёр юм ярьж байгаа энэ бичлэгийг хийж байгаа шүү. За, тэгээд мэдээж үзэгчдэдээ бол сануулж хэлэхэд миний нөгөө YouTube-ийн YouTube руу ороод миний YouTube-ийн видеос дундаас хамгийн сүүлд upload хийгдсэн байгаа. Ямар ч хамаагүй одоо видео руу ороод pin comment-н дээр байгаа линкээр дараад giveaway-д оролцох боломжтой тий. За, тэгээд giveaway-д бол мэдээж одоо Huntsman Knife Brightwater Factory-ний бол байж гин. Тэгээд одоо задрах хугацаа нь бол 2 хоног үлдсэн байх шүү залуусаа. Тэгээд миний тэр линкээр дамжиж ороод хутган дээрээ дараад, за тэгээд go гэж дарснаар Visa card, Google Play, Google Pay, Apple Pay, Alipay, за тэгээд скинээр бас цэнэглэж болно. За мөн одоо PayPal, Kinguin энэ одоо gift картуудаар цэнэглэж болно. Мөн крипто валютаар хүртэл цэнэглэж болохоор байгаа. Та нар тэгээд надаар хэлүүлэлтгүй мэдж байгаа бах. Тэгээд 5 доллараар хамгийн багадаа giveaway-д оролцох боломжтой гэдгийг та бүхэн маань бас мэдж байгаа хаа. Нэг хүн зөвхөн нэг л удаа giveaway-д оролцсон. За мөн дээрээс нь giveaway-д оролцож байгаа хүмүүс зөвхөн одоо Мөнзүүнийгийн үзэгчид байгаа учраас одоо хожих chance тэр тусмаа маш өндөр шүү гэдгийг та бүхэн маань мэдж байгаа бах, тийм ээ. За тэгээд Huntsman Knife маань яг одоогор бол 15хан үнэтэй бэ шүү. Тэгээд орж ирээ сайхан цэнэглээд хожоорой гэж хэлье да. За. За bro, ийм заяа. Одоо энэ юу штэ? GG drop штэ. Аа ер нь яг хуу аймар олон төрлийн кейсүүд бол байгаа. Нэлээн олон. Одоо жишээлбэл ер нь ивентүүд аягүй их зарлагддаг юм билээ. Одоо жишээлбэл сая дэлхийн аварга нэгдсэнтэй, дэлхийн аваргатай холбоотойгоор ингээд дэлхийн аваргын ийм кейс мейс гарцсан те. Дэмжиж байгаа багийн кейс мейс задлах боломжтой. А тэгэнгүүт одоо ийм комбонууд байгаа байхгүй бас. Одоо зөвхөн улаан өнгөтэй ийм айтемнууд байдаг. Тэ. Тэгэнгүүт дахиад одоо бас энэ болохоор хамтарч ажилладаг стримерүүд ч юм уу ийм л хүмүүс. Тэгэнгүүт одоо энэ хайрцагнууд их гоё санагдаад байна надад. Яг аймар үнэтэй л дээ. Гэхдээ ингээл одоо энэ сувенир гэхэд чинь дотор нь аймар аймар скинүүд байж байгаа байхгүй. Тийм үү? Тийм байна. Одоо энэ хоол Тэгээд тэр үнэтэй скинүүд нь ч гэсэн chance нь мангар өндөр юм байна шүү дээ, тэ. Тийм, ер нь бол унах бараг боломжтой л. Тийм байна. Би чи энэ чинээс чинь 6000 хамгийн топ дроп нь 6800 доллар унагаатай. Бас нэлээн л. За тэгээд яг хөө ингээл ерөнхий ийм кейснүүд байгаа. Би гэхдээ ингэдгийн. Одоо жишээлбэл энэ кейснүүд ерөөс огт задалдаггүй байхгүй. Тэгээд миний ер нь хамгийн задалдаг кейс гэх юм бол ер нь яг ивентний кейсүүдийг л задалдаг. Одоо энэ Safari Skin Hunt гэдэг одоо яг явж байгаа ивент нь энэ ивент байхгүй. Тэгэл эндээсээ кейсүүдээ задлал тэгэл одоо энэ үнэгүй кейснүүдээ задлал тэгэл нэг мөнгө маань нэг дээшээгээ 700 800 доллар моллар болоод ашигтай болоод ирэх юм бол одоо энэ чинээс хутганы кейс мэс задалчихдаг байхгүй. Хутганы кейс мэс гэхэд чинь одоо жишээ нь 200 гэхэд тэгэнгүүт одоо жишээлбэл энэ 500 долларын энэ кейс мэс нь одоо ийм хутга байхгүй. Энэ энийг унгаачлаа алхахаар байгаа шүү дээ. Энэ butterfly knife доллар долларыг унгаачлаа. Тийм. Тэг карамбит нь юу вэ? 3% chance-тэй юм уу? Энэ ч яг тийм ээ тий. Гэхдээ яг нөө ашиг нь арай бага л. Тэгэнгүүт энэ гэхдээ бүр аймар өндөр chance-тэй байна шүү дээ. 8. Тэгээ энэ миний унгаахт бол гоё юм л. Talon knife энэ Doppler Mopler-ыг унагаал энэ би энэ Marble Fade чинь бол нэлээд унгаасан шүү дээ. 2 3 ч унгаа. За одоо би чинь яг задлах байгаа юугаа харуулъя заяа. Одоо энэ Shaman's Mask-ыг л ер нь их задалдаг юм дөө би. Энэ чинээс тэгэл одоо 476 та эхэлж байна. Одоо тэгэл өнөөдөр тоглож дуусаад хэдтэй үлдэх нүгэл ерөнхий тооцоол. Тэгэл ер нь нэг 200 200 долларын ашигтай үлдчихвэл ер нь аль болох шууд бичлэгээ дуусгахыг хичээдэг байхгүй. Ашигтай гараал өөрийгөө бариал ашигтай гарчвал гэл. Одоо нөгөө надад байгаа зарах гээд байгаа бээлий чинь эндээс унасан байхгүй. Аа. Эндээс унасан. Тэгээд AWP-г нь болохоор 21 долларынхаас унагаасан байхаа би тийг санаад байна. Тэгээд энэ чинээс унаагүй юм уу? Тэгээ би хаанаас унагасан юм бол? Эндээс л унагасан юм байх даа. Энд байхгүй л энэ да. Green energy байхгүй л энэ да. Би хаанаас унагасан юм бол? А энд энэ 12 долларынхаас унагасан юм байна штэ. Тэгээд ер нь энэ чинээс нөө Hyper Beast унах гээд нэлээн зүтгэцэн юм аа. Тэгээд Green energy унаа л. За. Одоо энэ чинээс задлсан шууд аваар сайхан сэтэл зад. За хоёр gold уначлаа. Энэ бүр шидчихлээ. Аймар гоё эхэлснээ шууд алдагдaltaй гарчиж шít. Аа бүр өнөөдөр бүр ихсрүүлж байна. За тэгвэл энэ дээр зүгээр нэг ингэж ороо. Сэгсрүүлээд байгаа хайрцгаа аль болох задлахгүй байхыг л хичээнэ дээ. Пүүх. Өнөөдөр бол яг бүтэн сэгсрүүлдэг дээр л тавьчихтай би. Яана. Амилах нь уу? За энэ нь бараг одоо энэ даралтаар хамгийн сүүлийн даралт болчих. Одоо ашиг хийхгүй бол тэгэл бүр сүрс сүрс. Тэгээ ер нь байнгын ашиг хийн ч гэж одоо бас юу ах вэ? Энэ ч одоо байнгын ашиг хийгээд ивэл энэ сайт ч одоо өөрөө бүр нийл балдагдaltaар шүү дээ. Балансыг л бариулаад явж байгаа. Энэ бүр хамаг юм нь бүр өнгөрөө. Энэ сая хоёр зөрөөд явчлаа. Өнөөдөр би бүр хах савлж байна. Доошлоо л гэдэг. Хайдра гэнэ. Ай. За тавыг дараал энэ таваасаа босчвол гоё юм болох гэдэг юм да. Тийм үү. За давгүй орж ирсэн байвална. Бараг 200 доллар. Тийм шүү дээ. За одоо энэ чинээсээ шууд дахиад юугаа даралт тест. Одоо шууд энэ чинээс тавыг дараал татцаа үзнэ. Энэ чинээс босох гол үзнэ шүү дээ. Өө босчлаа шүү дээ bro. Одоо дахиад дарна да та. За явсангүй дээ. Болоод байна. Болоогүй. Болоогүй. А болчлоо шүү дээ. Бүр ханган болчлоо шүү дээ. Буцаад 215 ашигтай гарч ирж. За энэ давгүй уналт. Энэ бүр арай. Энэ арай. Энэ чинь нэг 100 хэдэн доллар. Үгүй яах вэ? Одоо олон дахиад нэг бээлий унасан байсан бол. Тэгээ дахиад нэг бээлий унасан бол бүр алах гээд лээ. 11 доллараар ингэж унавал тэгээд дууссан шүү дээ. Шууд готролчих шүү дээ. Яа уналаа. Энэ дээр одоо дөрвөөр дарсаа. Энэ дээр ч сайхан сэгсрүүлчин. За энэ дээр бүр байхгүй байхгүй. За байж байгаа. Одоо ингэн үнэгүйгээ нэ. Үнэгүүнүүд бүгд болцсон. Фастаар хордно гээл. Үнэгүйгээсээ ингээд нэг хөөх хэдэн доллар авчдаг юм аа бас. Тэгжээл нэг аймар гоё юм унагаачил. Би үнэгүйгээс бүр аймар том юм унагаах юм гэж аймар хүсдэг шүү дээ ер нь. Чи 24 цагт нэг нэ тэ? Үгүй энэ ёо жоохоо ёоч. Тоглож ич нэгдээ. Энэ 2 цаг 30 минут тутамд шинэчлэгдээл. Тэгэл тоглож ич нэгдэг. Яг вэ ингээл ер нь нэг 40 доллар ингээ авчиж байгаа байхгүй. Нэг 40 гаруй доллартай болчихлоо шүү дээ. Дөрөв үгүй зардлахаар хүрэхгүй. За гурвыг задалсан. За одоо ингээл ой гэл шууд аймар ашиг ороод ирлээ шүү дээ. Яа. Marvel Fade-ийг ер нь бол эндээс бас нэлээд хэд унагаж байгаа шүү. Өмнө нь унагаад сайхан татаад. Одоо байхгүй сүүс саяны олсныгоо бүр саваа ичлээ шүү дээ. Тэгээ өнөөдөр бол яалчгүй бүр аягүй муу эргүүлж байна. Фед бол ер нь л унах гээд байт юм биш үү те? Тий. Ер нь л ойрхон зөрөөд шүү. Энэ давгүй юм онцлоо шүү дээ. Энэ кейснээс нэлээд өндөр чанстай юм онцлоо шүү дээ. Энэ араа. Энэ чинь тэгээ 6 долларын кейс шүү. Сая 32 доллараар нэгээл 50 хэдэн доллар болоод авчиж байна гэдэг чинь энэ чинь аймар том уул ашиг шүү дээ. Тэгэл яг нэг иймэрхүү үедээ одоо жишээлбэл 30 доллараар цэнэглэл орж ирсэн бол саяныхаар татаал одоо ингэж татаж ашиг машиг хийчихвэл энэ чинь бол ингээл ашиг үстэй. Тэгэл болчдөг л бол манай монголчууд бас нэлээ юм хийх гээл байгаа маа гэж. Тий. Манай найз найзууд чинь ийшээ ороод тэгэл өөр хэсгийн татал ч 10 еврогоор 10 доллараар цэнэглээл оронгуутаа оо мань нэр юу татчихсан шүү дээ. Асимов татчихсан шүү дээ, матцсан шүү дээ. Ойлноо. Тухайн хүн өөрөө энэ араа Hyper Beast унагчлаа шин. Одоо English эднэрийгээ зараад Hyper Beast үлдээчихэд Nice Hyper Beast унагаачдаг гэнэ. За 20 хэдэн доллартай юм чинь энэ чинээс дахиад ингээд дарч. За энэ мөнгө бүх мөнгөө алдвал тэгэл Hyper Beast-тэй байгаа л. Upgrade хийнэ Hyper Beast. Энэ хүмүүсийн бас нэг андуураад идэг юм нөгөө нэг энэ юу н одоо энэ өнгөнүүд нь болохоор яг нөгөө CS:GO skin-ийнхаа өнгөтэй байгаа болохоор хүмүүс жоохон андуураад идэг. А тэрнээс биш яг ягаан магаан тал ирэхээр одоо жишээлбэл энэ blind spot spot чинь одоо ингээл 15 доллар гэж байж байна. Тэгэхээр ингээ харахаар ингээл нэг хогийн өнгөтэй хэрнээ 15 долларын item байж байгаа байхгүй 2 долларын кейсэн дотор те. Гол нь яг унаж байгаа skin нь л их чухал байна. Тэгээ эн чинь нэг 10 хоногт нэг удаа 100000 доллараас хувааж өгнө энэ чинь хүмүүст. Одоо энэ эргүүлж байгаад энэ зүүн доор юу гарч ирээд байгаа шүү дээ. Энэ оноо point цуглуулад байгаа шүү дээ. Энэ point-оор юунд ордог вэ? Одоо энэ ийш ордог. Одоо жишээлбэл би ингээд юу дөрөвдүгээр байранд ороод ирсэн байна. Дөрөвдүгээр байранд 300 доллар хожих болзол хангагдсан шүү дээ. Одоо энэ 8 өдрийн дараа задарна гэнэ. Одоо тэгээд энийгээ дээшээ ахиулаад нэгдүгээр байр мэр рүү оронгуут л 1100 доллар. Тий. 1100 доллар авах боломжтой. Тий. Ийм итгэхгүй. Ер нь бол нэг шулъя гээд байхгүй. Ер нь. Тэр оролцож хүмүүс кэрлэлээ тийм мандаа болно те. Ерөнхий яг нөгөө нэг юугаараа л за унагасан Ёндооны Hyper Beast-тэй дахиад би энэ бээлийнд ер нь их дуртай болчхоод байгаа. За ганц upgrade хийгээд өнөөдрийн бичлэгийг дуусгая дөө. Энэ дээр одоо алдвал алдаал авал болон сайн л байна. Л дуусгая да. Авчлаа. Авсан авсан. Хангалттай авсан. Одоо тэгэл гэтээ одоо 476-гаар одоо тэгэл ийм л бид гарч ирдэг гэсэн. За тэгээд авах нэг өдөр байхад тэгээд алдах өдөр мэдээж байлгүй яах вэ? Үргэлжийн мөнх аваад идэг чи яаж бас юу ах вэ? Мэдээж алдна, авна, онно. За тэгээд үзэгчдэдээ энэ хүртэл үзсэнд баярлалаа. Тэгээд амьдралдаа томоохон өөрчлөлт оруулах хэмжээний их мөнгөөр хэзээ ч битгий тоглоорой. Хэзээ ч битгий хүнээс мөнгө зээлж бас энэхүү сайт руу орж тоглоорой гэж та бүхэндээ зөвлөмөр байна. Тэгээд хамгийн гол нь гоё ухаантай тоглоод хэдэн ч долларын ашиг хийсэн хамаагүй мөнгөө татаж сурцгаая guys. Okay. Bye bye..